Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэгийн санаачилгаар нэгдсэн үндэсний байгууллагаар батлуулсан Дэлхийн адууны өдөрт зориулж зөн дагсан Монгол адуу баримтат уран сайхны кино. Ерөнхий зохион байгуулагч Big Blue Flower Company дэлхийн мөртнүүд төсөл үзүүлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэгийн санаачилгаар нэгдсэн үндэсний байгууллагаар батлуулсан Дэлхийн адууны өдөр Монголын морин спорт уяачдын холбооны түүхт 30 жилийн ойд зориулан бүтээв. Ерөнхий ивент төгөгч Монгол улсын уул уурхайн салбарын хариуцлагатай тэргүүний нөхөн сэргээгч аж ахуйн нэгж Platinum Land Company. Ивент төгөгч Монголын морин спорт уяачдын холбоо. Монгол түмний их шүтэн бурхан халдун хайрхны ингэр мөнх жаргалан туулын бэлд 20 дугаар зууны 50-аад онд нэгэн хүрэн гүүнээс эр хүрэн унаг босоо төрөв. Босоо төрнө гэдэг шандас сайтай армаг хөлгийн шинж химэн эзэн хүн тэнгэр газартаа баярлан сүгдэж эр бие гүйцхээр нь адуун сүргийн манлаа болгож азрах 50 химэн бодов. Тэнцэж ядан дэнчигнэх жижигхэн цомбон тууранд нь их нутгийнхэн шороо наалдаж хаврын унаар татсан хээр талдаа унган зуултаа унгав. Гал уурга хөгсөн хүрэн унаг ихийгээ даган ижил сүргээ бараадан цүмцгнэн шогшино. Хүрэн унаг өдрөөс өдөрт өссөөр төрсөн нутгийн газар шороо тунгалаг өст хэрлэн мөрний хөвөндөө эрх дураараа тэнгэрийн сартай ханьсан тоглож оддын зүгт харан их нутагт та хөрвөн эрхэлсээр эр биед хүрв. Тэнгэрийн салхитай арсалдаж тэнхээ шалган дүүхэлдсэн уул талын чимэг унган хүрэн азраг эх орныхон зараалаар эзэн хүнийхээ итгэлээр холын улсыг зорьсон хосгүй түүхийн тухай өгүүлэх нь. Өнөөдөр 2024 оны 12 дугаар сарын 11 өдөр. За дэлхийн мөртнүүд төслөө Вьетнам улсын Донгдан олон улсын төмөн сүмийн буудлын дээр хүрэлцэн ирсэн байна. За энэ өртөө бол утрагийн 21 өргөргийн 106 градуст байдаг ийм өртөө юм байна. За дэлхийн мөртнүүд төслийнхэн энэ 12 дугаар сарын 10-нд яагаад энэ дэрэг гэхээр 1959 онд Цэдэн булдаргын бэлгэлсэн 100 мянган толгой малын төрүүч 798 мал энэ өртөөн дээр одоо тэртээ 63 жилийн өмнө бууж байжээ. За энэ өртөөн дээрээс Монгол түмний бахархал болсон мөнгөн мөртийн хөрөн азраг маань эндээс зугтаасан төвхтэй юм байна шүү. ижил олон сүрэгтэйг харин нутгийн бөхчм агаар тарчилж ам түнэргүй өвсийг гол зогоохын эрхэнд идэж явсан хөрөн азраг вагоны хаалга дөнгөж нэгдэнгүүт дайран гарч өндөр төмөр хашаан дээгүүр харин дүүлв. Хашаан дээгүүр татсан өргөс торнд гидс хөвлийдээ шарх авсан ч үл тоон давхсаар их шугуун дотор шургаж амжлаа. Дууны хойноос харин нутгийн хүмүүс барих гэж хөөцөлдсөн боловч чадсангүй. Хүрэн азрагч ойн гүн рүү улам шургасаар хүнээс нуугдаж амжив. Зүн совин нь унтсан мэт. Зүн совингоо иржгүй. Тэр төөрсөөр нэг их усан төрөв. Хязгаар нь харагдахгүй их усан. Далай, номхон далай. Усан давстай амьсгал нь бүлэвтэр. Энэ нутагт сар байхгүй. Одод хүртэл далай живжгсэн мэт. Бөөдгөр саарал мантай тэнгэрийн дор зүгчиг мэдэхгүй. Чиг даасан ширэнгэн ойн дундуур хүрэн азраг гүйж яв. Энд сэвшээ салхин үгүй. Хаяахан нялун өнөртэй салхи сэвэлзэн. Эхийн сүний тансаг өнрийг цэцгийн анхламар чимэн ханхлан сэвших нутгийн салхи бодогдно. Тэнгэрийн өнгө бүүдгэр уулсын сүудэр харагдахгүй.
газар дэлхийд зүг чиг гэж байхгүй мэт санагджээ. Хөрөн азраг газар үнэрлэж шороо амсахад харин нутгийн шорвог гашуун амт хамар сэтлэн хан хийв. Харин их нутгийнхан газар шороогоо санан гансарч газар тэнгэрээс буцах замыг минь зааж өг хэмээн гуйн үүрсэв. Хөрөн азраг далайн хөвөөнд хідэнтэй хөрвөөлөө. Газар үнэрлэн чихээ газарт наан анир чагнав. Их нутгийн шороонд ингэж анирлан чимээ сонсдогсон. Морин төвөргөн хэмнэл баруун зүг уулсыг чиглэн их газрын гүн рүү дуудана. Их нутагч нь тэнд байна гэж газар өөрөө шивнэж байлаа. Зөн совин нь сэрн тодорчээ. Хөрөн азраг газрыг сонсон боцож гуйлаа. Далайн эргээс их газрын гүн рүү, төөрлөөс зөн совин руу ганцаардлаас өвөг дээдсийнхээ мөрлөв. Энэ мөчөөс хойш хөрөн азраг зүгийг газраар мэддэг болов. Тэр мөчөд газрын гүнээс нэгэн чимээ шуугаан гарч ирэв. Эхэндээ далайн төрлөг мэт салхины шуугаан мэт, дараа нь азран бороо шаагах шиг. Удалгүй мордын төвөргөн болон сонсогдов. Хэдэн мянган туурай газар бөмбөрдөн эрчлэн дахиухаж сүрт чимээнд далайн давлгай хүртэл зогсов. Мордын төвөргөн даган ихийнхэн янцаах дуу сонсогдно. Энэ чимээнд зөн совин цочин сэрв, зөн совингоо даган эргэцэв. Зөн совингэн сэрээсэн энэ чимээ олон зууны өмнө Монголын их тал нутгаас алсын замд мордсон Чингисийн цэргийн мордын төвөргөн байлаа. Тэдний тууран дор газар донсолж, зам гарч зүг тогтдог байв. Мордын төвөргөн газрын гүнд хадгалагдсан үлдэж байв. Энэ бол газрын ой санамж. Хөрөн азраг тэр өглөө ёр бусын нам гүмийг анзаарав. Тэр чимээ анирдан хэсэг зогслоо. Харин нутгийн ихүүн үнэрт салхи дэл сүлийн элбэн явах цаг ойртож байна гэж би зөнгөөр мэдэрчээ. Гэхдээ тэр яарсангүй. Яарах биш. Алсын замд бэлдэх хэрэгтэйг адуу зөнгөөр мэддэг. Ширэнгийн шугуун шим шүүсгүй аргун ногоон өвсийг таавар азуулгав. Амт шимтийн амандаа шингээж, булчин ширэмсөө чангална. Хоол замд явах учир ихэдэж болохгүй. Харин өл даахаар сайн хооллох ёстой. Газрын гүндэх туурайн чимээг сонссон зөн совин нь түүнийг дагуулж гүйсээр эх нутаг минь намайг дуудаж байна. Газрын гүндэх туурайн төвөргөн чагнан даган шогшсоор зүг чигээ олов. Айдас байна. Гэхдээ айдас нь хөлдөн тушаа болох биш. Харин ч аян замын аюулгүй болгох дохио тэмдэг.
Хүрэн азраг мэднэ. Нутг руугаа гүүх замд өл даах тэсвэр аюулыг сөрөн зогсох төвчээр хоёр л жинхэнэ ташуур болно. Зуны сүүлчийн шөнө. Бүх зүйл зохирч таарсан мөч. Өвс ногоо, уул ус, салхи, тэнгэр, манан будан, зүүд зөн нийлсэн агшинд хүрэн азраг. Цаг боллоо хэмээн зогсож чимээ нэргүй хөдлөн. Явах газрынхын чигийг олжгсан бие сэтгэлээ бэлтчихсэн. Навчны чимээнд нутгийн салхи сонсож усны тусал бүрээс зүсэр бороо мэдэрч байв. Зөн совин алддаггүй. Тэр бол Тэнгэрийн хэл. Харин адуунд илүү заяасан байдаг. Хүрэн азрагын зөн совинд ихийнхэн сүйтэй хамт бэйдэн шингэсэн. Тэр хаашаа явахаа мэдэж байлаа. Тэр мордын төврөгөө сонссон баруун зүг уулсын бараа түшин гүйсэн. Хүрэн азраг газрын хэлийг мэдэж байв. Тэр одоо умард зүгийг олов. Сүү үнэртсэн их нутагт сүүлчийн удаач болов. Сүүлээ агсаж давхихсан. Сүүдрээсээ цочин тонгчж сөргийнхэн бэлчээр тоглосон. Эсээ шатааж тэмцсэн элгэн нутгийн салхи минь эргэж хурдан ирээ гих шиг энтэй холоос үнэртэн. Зөн совин нь аюул занлаас сэрэмжлэх төшиг тулгуур болов. Хүрэн азраг нутг руугаа гүйх замдаа салхи шорооноос аюул занлыг үнэрлэж сурсан байлаа. Түүний хоёр чих байн хөдлөн анир чимээг асар холоос сонсно. Шөнийн харанхуйд амьтны хөлийн чимээ навч унах, мөчөр хугарах дуу, шовуу нисэх, алсын төмөр замын дөргөө хүртэл түн дохио болдог. Хүнээс ирэх аюулыг тэр хамгийн түрүүнд мэдэрнэ. Хүн, тос, төмрийн үнэр хамар зоригвол тэр даруй чигээ өөрчилж харанхуй, уул, жалга, усны хөвөг түшин одно. Замд нь ой шугуйд араатан амьтад тосно. Халуун орны хачин жигтэй араатнуудаа эргэлдвэл хүрэн азраг айжимэхгүй. Дэл сүлээ сагсалзуулан агсаж хамраа тажигнуулж туураагаараа газар завчиж тэмцэлтгэр бэлэн гэдгээ харуулна. Ганц нэг нь ойртвол гинт ухсхийн урд туураагаараа цавчин шүдээ ярзаалган довтолж эргэн өшиглэн. Баргийн амтэн тэсэж чадалгүй зуухтан одно. Аюултай мөчөд дээр зуухтах биш, аюулыг сөрн зайлуулж тэмцэлдэд сурсан нэгэн. Хамгийн хэцүү нь хүний тавьсан өрх зайлд өртөх байлаа. Газрын өнгө гинт өөрчлөгдөх, өвс нэг жигтэй гიშгэгдэхэд хүрэн азраг зог тусаад газрыг туураагаараа зөөлн товшиж шалгана. Сэжигтэй бол тойрч гарна, эсвэл шөн дөлөөр явна. Бороо орж мөр балархыг хүлээн. Нутаг холж тэр яарахгүй. Сэрэмж алдвал амиа алдна гэдгийг зөнгөөрөө мэднэ. Амрах цагтаа хүрэн азраг задгаа газар унтахгүй. Хадаасга өтгөн шугууд нуруугаанаа салхины доогуур хэвтэн чихэн хизээч бүрэн амрахгүй чимээ аван соотой нүдэн анайтаач зөнөн сэрэв. Хүрэн азраг их мөрнийг даган шогшиж арай гүйхэн хэсгээр нь усанд шумбан оров. Хэрлэн голынхон усыг үертэй байхтч ижил сүргээ дагуулan гаталдаг байсан нь санагдана. Гэвч туйлдж ядарсан түүнийг их усан хаман ав.
гинэт чихэнд ихийнх нь янцгаах дуу сонсогдон сүүлчийн хүчээ шахам харайтал голын эргийн шороо дайралдав. Хамаг хүчээ барж арийнхын уснаас гарч ирэн эрэг дээр зогссож байлаа. Хөрөн газар замын аюул занал болгонтой тэмцэлдэхгүй. Харин сэрэмж, зөн совин, тэсвэр төвчээрээр сөрөн давна. Түүний тэмцэл бол хүчит дөрмөн туурай, хурц шүднээс илүү их нутагта зөрөх итгэл юм. Аюул бүхний дараа тэр нэг л зүйлийг бодно. Төрсөн газрынхаа шороог заавал өнөрлөн, төгөлдөр сайхан нутагта ясаа тавина. Төмөн олон сүргтэйг эсэн минь дуулзан түргэн урсгал тэрэлжихийн усыг заавал уун. Омар зүгийг баримжаалан хэд хоног явлаа. Машин тэрэг хүний дуу чимээнээс сэрэмжлэн өдөр шугуйд нуугдан шөнө явсаар тариалангийн талбай, тарианы хүмүүс харагдана. Тэднээс аль болох дөлж явахыг хичээнэ. Их нутгийнхаа газар шороон дээр шогшох ихийнхэн туурайн чимээ түүнд хүч тэнхээ хайрлав. Тэр дуу алсад цохилж түргэн яв хэмээн. Олон хоног өвс тижээлгүй усгүй явсан мөч бүхэнд түүний хүч тамир барагдсаар зарим газар хамар хатгахч өвсгүй элсэн цөл ус нь амсахын аргагүй шорвог хужир шавар таарлдана. Хүрэн газар өлдөж туйлдахын зовлон амссан ч нутгийн үнэрийг салхиар баримжаалж газрын судсыг туураагаараа мэдэрч омор зүгийг барин зүтгэв. Бороо ороход тэнгэрийн хураар бие угаан уужарч, салхи шуургыг мэдэрч, уулын энгэр, нөмөр, нөөлөг, жалга хотхор бараадан явсаар амьд үлдсэн юм. Нутгийн бараагаа харах гэж шүд зүүн, төвчээр зан, тэсвэр хатуужлын туйлыг үзүүлсээр. Салхи шороо болсон өмнөх зам өгсөж уруудан улам хэцүү болсоор ядарч туйлдахын эцсийг үзв. Ус хайв, өвс ирэв, ангаж цангав, гандаж гундав. Гэвч тэнгэрийн дор нутаг минь би тэндэл хурч амрах ёстой хэмээн эцсийн тэнхээгээ шавхан зүтгэн олон зууны тэртээ хүлэг мордын тоос ханхалсан их зам түүнийг тосон авлаа. Зогсоогоор унтаж босоогоор амс хийсээр зовлон шаналлыг туулжгүй, хүн амтнаас айжгүй, хүйтэн сэтгэлтнээс дөлжгүй, цагийн хатууг сөрж гарав, цас мөсийг эцэж туулав, ангамл цөл гандамл талыг аль алийг туучж гэтлэв.
хамгийн аюултай нь хүний тавьсан урих занг байлаа. Олончуудаа энэ аюулд өртсөн. Барих, номхруулах, идэх, эдлэх гэсэн хүний аюул занал бүрээс хүрэн азрах хөлийн хурд арга ухаан зөн совингороо мултарна. Тэр аюул занал бүхнийг зөн совингийнхан хүчээр шандас төвчээрээр давж сурсан. Шөн дөлөөрөл сэмхэн зайлж, өндөр жалга, гуу, хадны сүудэрт нуугдаж хүнээс болгоомжлно. Харин хүн түүнийг хизээч ойлгохгүй. Хор хүрхийг бодно хэмээн сэрэмжилсээр. Үхэл амьдрал зэрэгдсэн энэ газраас аль болох хурдан холдохыг бодно. Гэвч тэр айдсыг өөрөөсөө зайлуулан хөл дороо гიშгэж, чихээс ортолцуулан тэнгэр газрын чичиргээг биеэр мэдэрч эхлэв. Аюул занлын дунд айдсгүй байж сурлаа. Аюул ойртохыг зөнгөөрөө мэдэрч, хүрэн азар зогсож замаа сольдог. Энэ нь түнд байглаас өгөгдсөн зөн совингийн хамгаалалт байв. Хүрэн азрах энэ бүхнийг тэсвэр төвчээр хоёророо давсан. Шөн бүхэн зүүдэнд нь нутгийн уул нь харагдаж, тэсвэр төвчээр хоёрыг хурцлж байв. Торгон үняртай хөх уул тосоод авах шиг даллан хүрэн азрах хүүгээ хүрээ дэрээ гэж шивнэх шиг болдог байв. Тэр зүүд бол түүнийг нутагтан дагуулж ирэх зүүн совин байлаа. Үе түмэн аюул занлын туулчин гарах хувь тохиол түүнийг дагуулв. Эзэн Чингис хааны их зэрэг өмнөдсөн улсыг дайлж явсан их замын төвдийн өндөрлөгт арай ядан гарч ирлээ. Хүрэн азарганд газрын өндөх морин төвөргөн сонсогдон зөн совингоо даган гүйсээр харь нутгийн тэнгэр дор уртад замыг туулж явна.
Сансрал мэт урт замд ганцаардалтайгаа хамт шогшин. Төвдийн өндөрлөгийн уул нуруу төмөн нугчааг өвөл давв. Эрэг ганг гуу жалга огцом уруу. Их зөөд цавчим өндөр хадан хисаа цасанд зоогдож мөсөн талтарч цагийн хатуг сөрж тууллаа. Олон хоног удаан гүйсний эцэст хүрэн азраг сольдж эхлэв. Сольд нь туйлдсан ч идэж хоолоо тааруулан зүтгэсээр байлаа. Арай ядан хөлөө зөөсөөр газар нутгийг хорон урагшлав. Зүүдэндээ тэр дахин нутгаа харлаа. Тэр өөрийнхөө унсан газраа ижил сүргээ харж байв. Зөн совингэн дагуулсан туурай мөрөн омор зүгт сунан үргэлжлэн. Туурайн чин мөртэй газар шорондоо тунгалаг урсгалд дөлгөөн голдоо эсэм минь эргэж ирээ хэмээн шивнэв. Хадан хясаг арайхийн давж говь цөлийг туулахад тэнгэрийн хаяа өөрчлөгдлөө. Тэнгэрт сар од харагдаж эхлэв. Төрөлх нутгийн одтой шөнийн тэнгэр мэт санагдана. Их нутагтаа очих найдварын очт нүдэнд нь гялс хийж нулим сунгалаа. Тэнгэрийн одоор газрын баримжааг харахад туулсан замын дахин нэг туулах мэт зайвалджээ. Сольдж унсан ч зөн совин нь орхисонгүй.
хаврын улирлын ихэн сард хавсрах салхи хавирга нэвтүүлээж харшиж ядарсан биеийг туйлдуулна. Хатсан өвсөөр өл дарж хатуу мөсөөр цангаа тайлв. Шар мөрний хөлдүү ихээр шандсаа шахаж халтарч гаталлаа. Олон хоног удаан гүйсний эцэст хүрэн азраг сольдж эхлэв. Сольд нь туйлдсан ч эдэш хоолоо тааруулан зүтгэсээр байлаа. Арай ядан хөлөө зөөсөөр газар нутгийг хороон урагшлав. Зүүдэндээ тэр дахин нутгаа харлаа. Тэр өөрийнхөө унсан газраа ижил сүргээ харж байв. Зөн совингэн дагуулсан туурай мөрн омор зүгт сунан үргэлжлэнэ. Айлын үнэр үхэр мал сарлаг харагдана. Малчин хүн малаа хариулж ба үзэгдэнэ. Миний нутагт өгч байгаа даа гэж бодсон ч тэнхэл барагдана. Аажуухан гэлдэрсээр айлын гадаа худаг бараадан зогсов. Сайхан сэтгэлд Монгол хүмүүн таарлдав. Зөн совин маань энэ хүнд итгэхийг даалгав. Монгол хүмүүн гүйжива моринд хор хүрэхийг цээрлдэг сайхан сэтгэлд айлын өвгөн ярьж байхыг сонсов. Эзэн хүн шиг минь ивэл элбэрлэ хайрлаа. Шархалж гунцсан бие, улдаж элэгдсэн туурайг минь эмчлэв. Гэрийнхэн ойр бэлчээрлүүлж, биеийг минь тэнхрүүлж, бусдын нүднээс нуув. Зөн совин минь андуурсангүй. Харин гэмээ өөрсдөө дахта хойч өгөрөө хараад өөрсдөө юм да. Нутг нь бараг жуун хойч өгт байдаг ч юм уу да. Хөөрхөлтэй юм да хөрхий. Одоо ингээд өнгөж ус сайхан орцсон байна. Нутаг жогрон тэгээд мостолчтой юм уу да. Монгол хүн моринтой хайртай гэж нутаг усаа гэрээ эдний бас их сандарч байдаг байлгүй. Аавынхаа ялтармаар өмнө өдөн жил одоо энэ хэдэн зууны газарт найздаа өгөө дараажилт нүгэ хараад ирсэн шүү дээ. Тэрний бодохлоор энэ өргөн морийг хараад өрхөө уяраад байх юм аа. Мусталцсан дээр байх уу даа. За үнэхээр явуулъя. Тамиртынхээс сэлбсэн намайг айлын эзэгтэй сүү өргөн үдлээ.
хотод бид чин шогшлоо. Сарвуул мөнхийн уулсаа дурсан гүйлээ. Санаж битгэр хин туйлыг үзэн шогшлоо. Сайхан Монгол нутгаа зорин эрлээ. Хөрөн азраг өдөр амран шөнө гүйсээр өндөр уул намсаж овоо толгод дамжин шогшсоор говь ихээр талдэрлээ. Энд тэнд зээгүүрөөс дахилдан тэмээ мал дайралдана. Хэдэн хулан тааралдлаа. Төрөл садан биш ч төстэй зүйл бидэнд олон бий. Тэдэнтэй хурд хүчээ сорж, хурамсдын салхийг баярлуулахыг хичээлээ. Тоос босхон давхин баяр багтлыг мэдрээгүй мөн ч удсан байна. Их сайхан нутгаа бодон хідэнтэй хөрвөн бослоо. Нутгийн үнэр тээсэн салхи улам нэмэгдэж бие урагш тэмүүлсээр. Тэнгэрт одод олноор гэрэлтэж нутгийн замыг минь тодруулж өгнө. Заримдаа игээ татуулан харваж нутгийн чигийг улам тодтогж өгнө. Өг сургамал ус умдны амт төрсөн газрынхтай нэг л ижилхэн болоод ирлээ. Хаяа замтар хадун сүргээс ижил сүргийн үнэр үнэртэн. Шууд нь хүртэл намайг иржмийн хэмээн зарлах шиг жиргэн. Хөрөн азраг Вьетнамын хилээс зугтснаас хойш 7 сар ийхүү нутгаа тэмцсэн зүтгэж явна. Түүний сэтгэл ихээс үлсэн уулын энэ гэртчин хөрвөө ганцхан бодлол асаатай явна. Хөрөн азрага алсад үдсэн охин үдэш бүр тэнгэрийн хаяаг ширт. Тал нутгийг туран чимээгээр бөмбөрдөн давхиж явсан. Дэлэндээ нар сар мандуулж салхитээсэн тэрл хөрөн азраг. Эзэн охины гарын халуун нүдний дулааныг мэдэрч өссөн дуугүй ойлголцдог байсан нөхөр нь. Чи ирэх үү гэж охин асуухад туураагаараа газар зөөлөн товшиж
би очиж вэн гэж хэлэх шиг. Тэр хоёрын зам салсан ч сэтгэл нь салаагүй. Хөдөн татсан нутагт таан очих хүсэл зэрэг минь гүйцвүү. Хүрх алсын саадыг давах хүч чадал минь бэлнэ. Хэмээн хүрэн азраг өөрөөсөө асууна. Цохрол мэт хол замыг ганцаараа туулав. Ганцаардал бол арьс махны шархнаас илүү сэтгэлийг мохооно. Ижил олон сүрэгтэйгээ наадан тоглож хэрлэн голынхон бүлээн усанд шумбан эрхэлж явснаа дурсан. Нүдний нулимс бүрлэлцэн. Энэ үед хүрэн азраг төрсөн нутгийнхаа шороог зүүдэлж ихийнхээ зөөлөн үүрсэх, эцгийнхээ хангантал янцгаах дууг сонссон мэт болж цусан огшин ширмсэн чангарна. Тэнгэрийн хил зөн сувин орон дамжин нутаг руу замчлан тэр дурсамжил түүнийг хүч тамир өгөн урагшлуулж нутагтаа буцах замыг тодруулан гэрэлтүүлнэ. Алсын зэрэглэнд адуун сүрэг цайвилзан хүрэн азраг сулхан үрсэж адуун сүрэг рүү ойртлоо. Сүргийн манлай бараан зүсмийн азраг дахин ирж хэд тойрч үнэрлэн сүрэгтээ дагуулan ирэв. Адууныхаа зөн совингоор тэд ойлголцлоо. Сүргийн манлай бараан азраг овоо толгой даван худаг руу чиглэн давхив. Хүрэн азраг тэдний араас даган шогшлоо. Усны үнэр даллан дуудахад өөрийн ирэхгүй урагш тэмүүлнэ. Зээлхүйтэн усаар цангаа тайлж хүрэн азраг тамир тэнхээ хүч чадлаас элбэн адуун сүрэгт талархал илэрхийлэх мэт үүрсээд нутгийн зүг салхи үнэрлэн шогшлоо. Гурван улсын нутгийг хэжин хэрчин гүйж 33 говийн захыг дамжин гүйсээр эцэст нь нутгийнхаа сэлхийг мэдэрч хөхүүлийнхэн энгэр эвэр инхри шороог туураагаараа зөөлөн тосон гიშгэлв. Бүлээн нулимс савнган хэдэнтэй хөргөн шингээлээ. Зүүдэндээ тэр нутаг усныхаа чимээг сонсож газар шорооныхоо үнрийг мэдэрч ихийнхээ янцгаах дууг сонсон. Зүүд түнд тэсвэр хайрлаж төвчээрвэн. Хүрэн азрагны аян зам бол аюул ослын зам байв. Түүнд тохиолдсон аюул занал бүхэн хувь заяаны шалгуур, тэсвэр хатуужлын сорил байлаа. Төрлөхөөс заяасан зөн совин нь аюул ослоос сэрэмжлэгш төшиг тулгуур нь болов. Адууны зөн совин бол тэнгэрийн хил. Тиймээс тэнгэртээ хансиж, газартаа шүтэлцэж амьдрахын хувь тохиол хүрэн азраганд тохиожээ. Хүрэн азраг аюул занал бүхэнтэй нүүр тулан тэмцэж, ер бусын хүч тэнхийг хайрлсан зөн совингийнхан хүчээр давж гарна. Уул даваа, ус мөрөн, говь цөлийг ганцаардлаараа ханхийн нутгийнхаа шороог үнэрлэх гэсэн итгэлээрээ хүч өгөн давсаар.
Унган туурайнд наалдсан их нутгийн шороо. Улаан голыг минь тээжирсэн зөн савингийн сэлх. Уужранхан урссан хэрдэнгийн дэлгэн урсгал. Улс гүрнийг туулж ирэх хөв дахиолыг олгов. Их нутаг минь өршөө. Харуулсан тэнгэрийн солирогч дэлхийн дэвтэ чийг нийлүүлсэн. Чин шах зүрхэн шахнаас хождог амгийн мааталмын. Жилийн дөрвөн улирлыг эвхэн шогшлоо. Жирийн бус өдрүүдийг туучин гүйлээ. Тэнгэрийн буурал сартай ханьсан шогшлоо. Тэрл цэнхэр нутгаа санан гүйлээ. Хол уулсыг орхин хатирлаа. Хонгор зэрд ижил сүргээ үгүйлэн гүйлээ. Харин бүдгэр тэнгэр дор нутгаа сансан гунигтай хаашаа явхаа мэдэхгүй нулимсаа унгасан хөндүүртэй зөн совингоо даган зөрөг замыг бараадан зуур замдаа барлаа. Зуны дунд сарын нар уулын цанаас алгуурхан дээшилж цэцэг алгалсан ногоон талын салхи харагдах мэт зөөлөн сэвжсэн өдөр хүрэн азраг их нутгийнхаа газар шороонд хөл тавилаа. Нэгэн өдөр чонтой таарлаа. Хоёр биенээ сонжиж харав. Дэсгэнсэнгүй. Харин мөр хөөж зам зааж байх шиг. Чон уул руугаа одож надад амар амгаланг бэлэглэв. Тэр бас зөн совингороо намайг хамгаалж байв. Нэгэн цагт дайсан мэт байсан бол одоо нөхөр мэт хандж байв. Төрлөх нутгийн минь газар шороо ан амтан араатан жигүүртэн хүртэл намайг хүлээсэн мэт. Энэ гайхамшигыг үзэх гэж аюулыг сөрж амиа тэмцэн зөн совингоо даган зөрөг замыг туулжээ хэмээн бодогдно. Монголын нутгийн дээс хүрэхэд хүрэн азраг зүүдлэхэ болсон. Энэ нь
зүүд дууссных бус зүүд нь бэлж эхэлсний шинж байлаа. Харин зөн совин нь үргэлж дэрэгдэн мартсныг сануулах мэт. Талын салхи хамрын цэргэж, шороо нь үнэрдэхэд азраг толгоогоо доошлуулж газар үнэрлэв. Энэ удаа зүүд хэрэггүй. Газар шороо өөрөө ярьж байлаа. Их болсон газар шороо үнрээрээ түнд олон зүйлийг өгүүлнэ. Тэр харийн газарт олон зовлон бэрхшээлийг туулсан. Туурайнд орн танихгүй газар шороо, чихэнд нь дасал болоогүй дуу чимээ, зүрхэнд нь тайвшрал өгдөггүй харийн бүүдгэр тэнгэр. Түүний сэтгэлд ганц л зүйл хэзээч бүдгрээгүй. Их нутаг газар шороо. Хөрөн газарга толгоогоо өндөрт дөргөж ангинтал янзгав. Янзгаалт нь салхи зүсэн алсад зурайтлаа. Энэ бол баярын чимээ байлаа. Би эргэн ирлээ гэж унган туранд наалтсан газар шорондоо хэлж буй мэт. Би амьд байна гэж мөнх жаргалсант ууландаа дуулгаж буй мэт. Би нутагтаа ирлээ хэмээн хэрлэн голдоо зарлан тунхаглаж байгаа мэт. Нэгэн цагт хурц туурайтай, догшин омглон харцтай, сүргийн манлаа байсан хүрэн азраг, шарах сорвтой, дэл сүүлэн дайхирсан ч нүднийх нь гал буураагүй байлаа. Хөрөн азрага тэнгэр өд харж оддын дор чимээгүй зогсов. Энэ бол их аяны дараах амс хийлт. Их нутагта эргэн ирсний зөн совингийн баяр байв. Зовлон бэрхшээлийг даван туулсан ялалт байлаа. Нутгийн шороо амар байна уу гэх шиг нулимсаа гартал хангинтал үрсэв. Ижил олон сүргэн тосон ирэх их л холоос торлзон үзэгдэв. Уулнуу хижим гүйж ус мөрөн хэрчин гатлав. Уудам орчлонгийн хязгааргүй зайг унган туурайгаа сэтэлж туучив. Намрын бороотой хүүтэн шинүүдийг наран дүнээртсэн уулаас санан дулаацаж аюун зангийн тэг дундуур айцаагийн зориглож туулав.
цэцэгт нугад ирвэ хэнэсэж цэнхэр будантай тал тосно. Аргалын утаатай цагаан гэр адуу мал ээлжлэн тосно. Шууд жиргэн ногоо сугсалзаж шууган урсах гол тосно. Эхийн сүний үнэр нь ханхлан энхэр нутгийн шороон тосно. Алсад дүмхийх мөнх жаргалан туулын энгэр бил нулимссан дунд цайвилзэн намрын салхины цаанаас ханхан үнэртэх хөмөвл харган ихийнхэн сүүний үнэртэй адилхан санагдана. Цэнхэр униар хөх ман татсан уулс дэрэгдэн ихц хаяалсан жалга түүний дундуур мошгирн урсах жижиг борих. Энэ бүхэн хүрэн азаргын зүүдэнд олонтоо үзэгддэг байлаа. Харин өнөөдөр зүүд биш бодит ертөнц. Тэр харин газарт олон зовлон бэрхшээлийг туулсан. Туурайн дорн танихгүй газар шороо, чихэнд нь дасан болоогүй дуу чимээ, зүрхэнд нь тайвшрал өгдөггүй харин бүүдгэр тэнгэр. Түүний сэтгэлд ганц л зүйл хэзээч бүдгрээгүй. Их нутаг газар шороо. Монгол түмний дунд харь холд зарагдан нутаг усаа сансан морд уугуул нутгаада гүйсэн тухай домог хууч яриа өргөн дэлгэр тархсан байдаг. Ахмад буурлууд гүйживо морины өмнөр гардаггүй. Саад тотгор учрна чөдөр ногт үзүүлдэггүй. Өөдөөс нь уурга мод дайлуулдаггүй. Нүгэл болон химэн ихээхэн цээрлэж үр ачтаа сургасаар ирсэн нь морин эрдэнэ хайрлаж хүнд итгэж ирсний тод илэрхийлэл юм. Оо. Энэ гадаа чинь нэг мал ирээд хитцэн байх чинь. Тэр малга Хүрэн азраг 3 улсын нутаг дамжин их нутагта тэмүүлэн олон зовлон бэрхшээлийг туулан 5001 км газрыг 7 сар гаруй хугацаанд туулан төрсөн нутагта ирсэн гэдэг. Хөөхийн ивэн умба Их нутаг ээнэгшин дассан төрсөн нутгийн газар шороогоо зорин санаанд багтамгүй олон бэрхийг туулж ирсэн аргамаг хүрэн азрагны бодит түүх энхүү оршва.
Унган туурайндаа наалдсан төрлөх нутгийн шороог унтах болгондоо зүүдэлж сэрэх болгондоо санана. Аюул занлаас айсангүй амиараа дэнчин тавьж сүрж гарлаа. Аглаг цэнхэр нутгаал шаналхын зовлон дунд зорилоо.